Hey guys, welcome back to our YouTube channel. CryptoWars here to introduce you about the Gumball. So what's new with Gumball? First of all, referral staking program. Second of all, testnet auction. За ямар ч Gumball гэдэг төслийн ambassador одоо манай CryptoWars бол ажиллаж байгаа та бүхэн мэдж байгаа. Тэгээд ambassador юм бол ажиллаа хий гэсэн учраас ажиллаа хийх гэж сууж байна. За эхний хэлэлцэнд болонгуудаа staking program бид нар Telegram дээр зарлаад ер нь бол нэг 100 орчим хүн бүрдүүлж чадах юм бол 20 хүнд whitelist өгнө гэдэг хэлсэн. Тэгээд тэр маань тоондо хүрсэн байгаа. Тэрнээр update өгөөд тэгээд дээрэс нь цаашаа test auction 2 нь хэзээ эхлэх вэ гэдэг талаар мэдээлэх хэрэгтэй болоод энийг бас энэ дэмжлэгэн дээр хөрөх гэж байна. За эхний хэлжинд юу болсон бэ гэдэг ихлээр энийг устгах юм байна. The Gumball staking болсон. Gumball staking гэдэг тэр quest дээр нь та ороод referral stake гэд энэ дээр дарах юм бол манай кодыг оруулаад нэмэлт mystery marble оноо авах боломжтой байсан. За тэгэхээр хичнээн энэ одоо биднийх бол ингээд дуусахгүй үргэлжлээд 26 он хүртэл үргэлжлээд явах ч гэсэн дээ. За бид хэд бол кодо бол одоо нэмж хүм бүртгүүлээд дими баха гэж үздэг байгаа. Яагаад гэвэл тэгэхээр 100 хүн бүртгүүлэх юм бол 20 whitelist буюу ингээд 5 бүртгүүлсэн wallet тутмын нэг нь whitelist сочих боломжтой болчихж байгаа. За эсвэргээрээ дараагийн шатны толгон бол 300 хүн болж ийж 30 хүн болчихж байгаа. Тэгэхээр 10 хүн тутмын нэг нь гээд ер нь бол нэг өөх хөгөөжийн хувьд бас сарцсангуу буурчж байгаа учраас заавал тэгж олон хүнийг оруулах шаардлагагүй хаа нэг 100 гарч байгаа юм чинь болцсон байх гэж үзэж байгаа. За энэ дээр бол team update байгаа. За staking хийх хувьд бол нэг 50 USDT юм уу USDC эсвэл 0.1 BNB stake хийх хэрэгтэй байгаа. За хоёрдугаар гол update өг гэсэн юм нь болонгууд тэдний зүгээс testnet auction гэдэг зүйлээр зарлаарай гэдэг. За энэ бол юу вэ гэдэг тэгэхээр тухайн дуудлага худалдаанд оролцоод хамгийн өндөр үн санал болгосон хүмүүс нь нэг юм badge гэмүү NFT гэсэн үгтэй. За NFT авах NFT-г солигдох эрх үнгүй хүлээж авч байгаа. За энэ дээр бол хамгийн өндөр үн 1702 BNB-гээр хөдлөж авъя гэдэг санал иргүүлсэн. За нийтдээ бол нэг 10 хүн ялсан. Энэ 10 хүнийх нь нийлбэр дүнгээр нэг 7523 BNB бол эднийх тэр 10 хүнийх нь нийлбэр санал болгосон дүн нэг ийм дүн болсон юм шиг байна. Тэгээ нийтдээ 440 гүйлгээ хийгдсэн гэдэг. За энд оролцсон хүмүүстээ бол Gumball гэсэн зүгээс бол илүү уншуулт өгнө гэдэг байгаа. За тэгээ тест нийт нь болонгууд тест auction буюу ингээд тестийн дуудлага худалдаа гэхлээр албан ёсоор ирсэн хүмүүс бол энэ мөнгөө төлөөгүй гэсэн. Зүгээр ийм санал төргөл өгөөл. Тэгэл хамгийн өндөр санал өгсөн хүмүүс нь ялаад NFT-г бол энэ бол үнгөө авч байгаа гэсэн. За тэгээд энэ хоёр дахь тест auction гэдэг зүйлд хэзээ эхлэх вэ гэдэг. Тэгэхээр энэ 4 сарын 23-наас 4 сарын 26-ны хооронд явагдана. За энэ дээр ялсан хүмүүс нь юу яаж байгаа? Бас л үнгөө NFT авах гэсэн. Гэхдээ заавал нэг wallet-д нь энэ дүн байх хэрэгтэй болчихж байгаа гэсэн. Зүгээр ихэнх хэсэгт нь энэ auction-д нь оролцоод гарчих юм бол таны wallet address чинд оролцсон гэдэг утгаараа бас арай жоохон хэрвээ airdrop болох юм бол арай өндөр дүнгээр авах боломж нэгдэж магадгүй юм шиг байлээ шүү. Тим зүйл нэг хальт яригадаад өнгөрсөн. Gumball-ийнх төр. За тэгээдэг бодит одоо тестэн дуусаад бодит NFT-ийн дуудлага бол хэзээ эхлэх вэ гэдгээр 4 сарын 30-наас 5 сарын 3-ны хоорондын анхны одоо OG spaceship NFT гэдэг нь бол нэгтгэж эхэлнэ. Тэн дээрээ үн санал үнийн санал одоо сонсож эхлэхээр байгаа. За Gumball-ийн хөвтөтийн хувьд бол нэг иймэртүү. За тэгээд Gumball-ийн зүгээс энэ нөгөө нэг NFT mint нь бол ер нь бол free mint байх юм шиг байлээ. А тэгвэл та whitelist mint болчих юм бол үнгүүгээр тухайн NFT-г минтэлч болно. За тэгээд бас нэг сонирхолтой зүйлийг манай хосоо маань бол хэлсэн байхгүй юу? Яг баттай мэдээлэл биш. Одоо энэ дээр ингээд бичингууд энэ чин Gumball-ийн чин mystery marble гэдэг оноо нь илүү чухал юм уу? Эсвэл энэ цол авах нь илүү чухал юм уу гэдэг яриа болсон. За тэгэхэд ийм зүйл бол яригдсан. За mystery marble нь бол airdrop авахд бол угаасаа чухал нь тодорхой. За энэ хүмүүс чи stake хийлгэдэг байгаа шалтгаан ч гэсэндээ энэ stake хийж байгаа хүмүүс mystery marble гэдэг оноог ихээр нөхөд байгаа. Тэгэхээр энэ mystery marble гэж солиулж байгаа хүмүүс бол угаасаа их хэмжээгээр бол ингээд олон байх юм бол илүү airdrop-ын coin бол авах ёстой. За тэрнээс гадна юу байгаа? Discord-ор байгаа энэ roll-ууд нь магадгүй multiplier болж магадгүй гэдэг. Одоо жишээ нь энэ хүн бол ингээд platinum, gold биш үү те? Тэнгут mystery marble гэдэг оноог нь 0.5 дахин үржүүлнэ гэдэг ч юм уу. Тим эрхийг одоо энэ gold, platinum эрхтэй хүмүүст өгч магадгүй гэдэг зүйлийг манай хосоо ярьсан. Тэгээ би бас энэ бас
магадaltaй байж магадгүй гэж бодгоо. Яг гэдэг тэгэхээр яг энэ голд, платиниум гэдэг цолыг авч байгаа хүмүүс ахын тул заавал тоглоомын тоглоод өдөр болго янз бүрийн юм хийх хэрэгтэй байдаг шүү дээ. Тэгэхээр яг жинхэнэ тэр нэг тоглоом гэдэг одоо үйлчлэгээ бараг бүтээгдэхүүнийг ашиглаж байгаа учраас энэ голд, платиниум гэдэг зүйлэл магадгүй нөгөө нэг үржүүлэгч болж ашиглах айгүй өндөр магадлалтай. За тэгээд төслийн хувьд бол энэ одоо 2 дугаар үйлдэлтэй coin гарах байх гэсэн хүлээлттэй байна. Ямар ч байсан энэ NFT auction энэ төр явжгаад 5 сартаа бараг одоо энэ стейкний нэг бид нарт зарласан стейк хийлгүүлээд whitelist ажир гэдэг програм бол энэ 4 сарын 20-нд дуусах гэж байгаа хгүй. Тэгэхээр 5 сартаа NFT бас mint хийгдээд процесс нь дуусах юм болов гэдэг хүлээлттэйгээр явж гин. За ингээд gomplin update бол энэ хүрээд өндөрлж байна. Ингээд энэ хөвчлийг хүлээж авсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд цаашид өөр хэрвээ та магадгүй энэ юуны оролцож чадаагүй, reference stake-д оролцож чадаагүй, одоо stake хийе гэж бодож байгаа бол яах вэ? Дараагийн төсөлд оролцохгүй тий. Дараа дараагийн одоо юу юм төслүүдийн ambassador болох боломж бид нарт бас нэгдэх бах. Өмнө нэг төсөл дээр ингэж ambassador болж чадсан гэдэг одоо түүхтэй болчих юм бол тийм учраас PT form-оор арай. Тэгээд хэдүүл бас дараагийн үр төсөл дээр ийм их боломжууд гарч ирэх бах. Тэгээд тэн дээр нь харин stake хийж оролцоорой гэж уриалъя. За ингээд энэ үр төсөлд явж сонсон та бүхэндээ баярлалаа. Баяр та.